Нэг настай охиныхаа хамт Филиппинийн Cebu-д сурсан түүгээ хуваалцъя. Манай нөхөр Odd English сургуулийн төвөөр дамжуулан Cebu-ийн Kyogo English англи сургууль 4-7 хоногийн хугацаанд сурсан. Бид гурав сургуулийнхаа хажуу 4 хоттой зочид буудалд байрлаад өглөө өдрөө оройн хоолоо сургуулиас авсан. Манай сургуулийн хоол буфетээр гардаг, маш амттай, чанартай. Манай охин бол сургуулийн хоолны талаа үнэхээр дуртай байсан. За аава өдөр хичээлдээ орно. Хичээл нь ганцаарчлан болон групп гэсэн 2 янзаар ордог. Өдрийн 6 цаг хичээл сонгосон байгаа. Тэгээд охин бид хоёр аавыг хичээлд орсон аваар сургуулийн тоглоомын өрөөнд орж тоглоно, өрөөндөө амарч ээжээ онлайнаар ажиллаа хийн, дэлгүүр хийсэн, ээжтэйгээ хамт массажинд орно, далайн эргээр зугаалдаг гэсэн. За аавыг амарсан өдрүүдэд бол бид гурийн хувьд ойрхон далайн эргүүд өөр эрэг рүү аялалд гардаг байсан. Буудал болон далайн эргийн пүүл маань тусдаа. Тэгээд хоёр тусдаа пүүл рүүгээ орж гоё усанд тоглоно. За мөн дээрээс нь маш том моолуудтай юм байлээ. Тэгээд тэр моолууд орж маш их шопинг хийсэн байгаа. Тэгээд богино хугацаанд ч гэсэндээ нөхрийн маань англи хэл бол маш хурдан сайжирсан байгаа. Би ч гэсэндээ Монголоос хэсэг хугацаанд ажилласаа баг зэрэг хүннэрүүд маш гоё амралт авсан юм цаг хугацаа өнгөрлөө. Тэгээд та бүхэн маань ч гэсэндээ гэр бүлээрээ аялах энэ хөтөлбөрийг сонирхож ивэл Odd English төв рүү холбогдоод илүү дэлгэрэнгүй мэдээлэл аваарай.